Нэг давуу тал бол яг хуу паст идэг. Хэр удаан хипхоп хийж байна? Дөрөвдүгээр ангиас хойш л баг өгчөж байгаа. Зүгээр насаараа л юм биш те. Бантан кашин танан. Яг чи би сүгт. Яа. Хоёр дахь оролдлого New School. Зогсооч болох уу? А за, ингэ зогсоож байгаа юм уу те? Бууж өгж байгаа гэсэн үг үү? Ямар жүжиг гэхээ татдаг жүжиг гэхээ ядаг жүжиг гэхээ нүдний шиг шэн удан бүжиг гэхээ миний төвшөндөө шийдвүүдийг хүсэндээ арай болон орон доо болон орон болон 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 хорон нүдий болон дараа хорон болон цаасан даа болон хаач хорон болон хооч цааш болон дараа. Энэ бүр амар шаачдгүй. Йог шаада. Тэгээ сонсоод байгаа юм. Үгүй. Э я. Арай памста гэдэг үг жоох байлаа. Энэ дээр би бас нэг зүйлийг хэлмээр байна. Энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүсийн хандлага нь болохоор яг энэ үзэж байгаа хүн өөртөө таалагдсан хүнээ төрүүлэхийг хүсэж байна. Энэ бол тийм зүйл биш. Би дэлгүүрт ороод дуртай зүйлээ авдагтай адилхан энэ бол backyard label дуртай артистаа сонгож авах тэмцээн гэдгийг та бүхэн ойлгоорой. Тэгээд энэ тэмцээн одоо бусдтай харьцуулахад шүүлтэн дээр тийм уян хатан биш. Нэг та нарын хүслээр явахгүй байх гэж бодож байна. Тэгээд нааг дэмжээрэй, нааг дэмжээрэй, нааг дэмжээрэй. Өөрөө харж үсэл билээ огтох наран бидний гүлээ. Ай хөгжим намайг ирчилээ, өөрөөсөө амьдрал намайг тэр чигтээ ирчилнэ, ирчилнэ. The fuck is that? Shit. Юу нэг diss мис хийгээгүй, зүгээр яхан. Би одоо нэг ийм юм хийдэн шүү, би ингэдэж шүү гэсэн талаар хэлж байгаа. Шодон шүү дээ, тэ. Шату шати, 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 шату шати. Дараагийн дугаар хүртэл баяртай.